Улсын хэмжээнд 1500 гаруй сууц өмчлөгчдийн холбоо үйл ажиллагаа явуулдаг бөгөөд Улаанбаатар хотод 926 сууц өмчлөгчдийн холбоо байдаг байна. Иргэдийн зүгээс сууц өмчлөгчдийн холбоо харилцан адилгүй байдаг гэдгийг хэлж байна. Сууц өмчлөгчдийн холбооны сарын төлбөрийн тухайд хөдөө орон нутгийн дунджаар 3000-аас 15000 орчим төгрөг бол Улаанбаатарт 15-аас 30000 төгрөг орчим байдаг. За үүний 10 хүрэхгүй хувь нь 200000 төгрөгөөс дээш төлбөр авдаг байна. За эдгээр сөхүүдэд нийт 24000 орчим ажилтан албан хаагчид ажилладаг байна. Зуны үйлрэл эхэлж байгаа. Үүнтэй холбогдуулаад энэ цаг хугацаанд бид нэр сөхүүдэд бүгдийг шилэн болгох үйл ажиллагааг хийгээд 8 сар хүртэл хугацаанд бол жигдэрэх ёстой гэж харж байгаа. За тэгээд 8 сарын дундаас хойш бол гомдлууд гарч эхэлдэг нөгөө дулаан авахтай холбоотой, устай холбоотой тий. Дулааны шугамтай холбоотой асуудлууд гардаг. Тэгэхээр бол өчтөрөөс бол бид нар сөөхийн дэд зүйлээ 895 сөөхийг бол шилэн болгох үйлсээр одоо ингээ эхлүүлж байгаа. Аа иргэдийн хувьд бол тухайн сөөх төрөө шууд сөөх болгон бид нар тусдаа админ ирэх өгч байгаа. Тэр админ ирэхээрээ орсон сөөгчд маань сөөхийнхаа платформ дотор ороод тухайн одоо програмыг ашиглах бүрийн эрх юм бол нэгдэж байгаа гэсэн. Иргэдийн дунд сөөхийн үйл ажиллагаа үйлчлэгийг төдийлөн сайн мэддэггүй, сөөхийн төлбөр огт төлдөггүй айлуудч байдаг байна. За төлбөрийн тухайд орон сууц болгон харилцсан адилгүй байгаа нь хотын төвийн сөөхийн хураамж 20000-аас 30000 төгрөгийн төлбөр авдаг бол гэр хорооллолтой ойр орон сууцны төлбөрийн хувьд за 7-оос 15000 төгрөг байгаа юм а. За мөн сөөх болгон харилцсан адилгүй гэдгийг сөөхийн албанаас хэлж байлаа. Төр хүрсэлтөөс одоо тийм ажил зохион байгуулж байгаа яг зөвхөн хитрхи нэг талыг барьж ярьсанд нь бас жоохон сэтгэл имзгэлж байгаа. Дандаа одоо юу гэдэг юм болохгүй, сөөгөл болохгүй гэдэг юм байна. Уул нь тэр анх явж байгаа гарч ирч юм дээрээ болохоор сөөг оршин суугч хоорондын одоо үл ойлголцлыг одоо таслан зогсоох тийм ээ. Хаана хэрэгтэй гэсэн ийм мэдээлэл байсан. Тэгээд оо тэгвэл болж дээ штэ тийм ээ. Мэдээж бид бас шилэн байвал бас нээлттэй. Хаана хэдэн төгрөгөө зарсан, хэдэн төгрөг орж ирсэн, ямар айл нь мөнгөө төлдөг үү, ямар нь төлдөг үү. Тэгээд бид одоо энэ орж ирсэн мөнгөийг хааш нааш нь зарцуулдаг тийм ээ. Ийм юм нээлттэй байж хад бас бидний дургуцах маалг. Мэдээж тийм байх ёстой. Хурамчны мөнгөн дээр бол одоо хогонд явдаг байгаа. Дундын өмчлөлийн цахилгаанд явдаг байгаа. За үйлчлэгч нарын цалинд явдаг байгаа. За лифтний компани руугаа явдаг байгаа. За тэгээ засвар үйлчлэгийн зарцуулагддаг байгаа. Нийтээ энэ олон сууцтаас нэг 7000 төгрөгийн засвар үйлчлэгээ завдаг. Энэ засвар үйлчлэгээний хамонгууд бид нар гэрэл цахилгаан, дундын өмчлөлийн ус мөн одоо засвар үйлчлэгэн дээр зориулдаг гэдэг юм. Тэгээд энэнийг ажиллуулахад нэг нийт орсон суугчид бол бүрэн юм тамрагдахгүй үед айгүй бас хүндрэлтэй байдаг л да. Одоо хуучин бол нөгөө юуны орон сууцны байгууллага чинь нөгөө юу яадаг вэ гэж улсын үйлдвэрийн газар юу ажхуй газар гэж байдаг шүү дээ. Тийм байхтай бодоод бид нар шин тусаа ингээд үнэлгээний тариф гэж байдгсан. Тэр тарифээр үнэлгээдэг байсан. Одоо бол тийм юм байхгүй. Дуудлаар ишин үйлчлэгээ хийж байгаа юунууд сахилгын чинь юм уу нөгөө сантехникийн ажилчид бол ерөөсөө өөрснийхөө тогтоосон нэг карант зассан ч гэсэн одоо төвчнээ төгөр гэхэд тэрний нь одоо өхөөс өөр аргагүй болчихдаг. Тэгэл тиймэрхүү маягаар л юуны засвар үйлчлэгийнхаа юм хийж яВДг юм да. Орон сууцны засвар үйлчлэгээ үзүүлж байгаа компани сөөхийн үйл ажиллагаа явуулж байгаа тухай шүүмжлэл ханддаг. За тиймээс аль аль талд ойлгомжтой байхуднаас иргэний төлж сөөхийн төлбөр хаана юун зарцуулагддаг тухай иргэн сөөхөд ямар үнэлгээ өгөх, ямар шаардлага тавьж болох талаар сөөх иргэний харилцан эрх үүргийг тодорхой болох хэрэгтэй юм а. За иргэдийн зүгээс орон сууц олгоны сөөх харилцан адилгүй гэдгийг хэлж байна. Гэр мага сөөхчний хаалт гэдэг нь бидний таалагддаг юм уу? Гэхдээ одын цанал мөн ихээр ингээд сая чөтгөрөл бүгдээр үгүй хэрэглэв. Ер нь юм хийх сөхш мэн сөхш тааж байгаа. Сайн сөх. Орсон сөхчтэйг сайхан нийлээд ямар ямар санаа оног нь сайн авчээ. Гэл тэгсэн. Одоо тэгэл бүхний тэр одоо нэг нөө зүлийг тарих яаж байгаа шүү дээ. Тэрэн дээр л одоо сайн өрөөлөл бас сөхч нараа өрөөлөл өрөөчсөн бас хэдэн тас гараад сайхан ногоон юм юу л ах хэрэгтэй. Тэг гол нөө нэг юм хүүхдүүдийн тоглох талбай юм уу гэх. Анхнаас нь энэ байр шиг барихтаа зүгээр ингэж юу ячаал хайцсан. Тэгээд баг машинууд нэг чинь хүүхдүүд нь ямар ч нэг хэсгээр ингэж хөлбөмбөг ашиглан өшгөлөл тэгээд гүйждэг. Тэгээд энэ дээр ягаас л гэж бодчих. Гэхдээ нэг 23 мянган төгрөг төлөд авдаг.
Тэгээ яг нь тэр дотор чинь нөгөө цэвэрлэгээний мөнгө, лифт ажиллагааны мөнгө алав байдаг. За бусдын нэг ялгаад мэдхгүй шүү дээ. Манай яг хэвчээ сайн чихгүй муу чихгүй нэг дундын гэхдээ бол ерөнхийдөө яг одоо үед бол ари утгал халдвар гүйцэтгэлийн талаар жаахан дутмгал санагдж байна. Тэгээд хоёр дахь гадаа энэ орчныхоо энэ юг цэвэрлэгээ, хог цэвэрлэгээ. Тэгээд нэг хүүхдийн хүүхд салхилуулдаг талбай дээр залуучууд цуглаал шил лонх юм батраагаал хайчдаг. Тэгээд тэр нэг жаахан тийм үйл байдгийн тэгээд ерөн жаахан нэг тийм сайн ч гэж хэлж чадахгүй. Тэгээд өөр бас хаяа гоожин. Заримдаа гоожч, зарим нь борооноор гоожин, зарим борооноор гоожтгүй юм уучтай мэдхгүй. Хэлсэн тэгээд засахад юм ярьсан шүү дээ. Мэдхгүй байна. Би одоо яг сүүхийн мөнгийг хурааж аваад юу зарцуулагддаг энэ төрний сайн мэдхгүй. Тэгээд тайлан байлын тавьдгүй шүү дээ. Тавьсан ч гэсэн тэр нэг хотлаач юм шиг тийм тайлан байгаад байна шүү дээ. А ер нь тийм 100% бол сэтгэл хөдлөлт нэмжтэй шүү. Орчны тохиолдолд ногоон байгууламж муу байдаг. Тэгээд нэг эвдэрсэн